Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Доктортой амжиргаа 3 төслийг төслийн 1 2 дугаар шатны хүрээнд орон нутгийн иргэдийн амжиргааг дээшлүүлэх нийгмийн суурь үйлчлэгийн чанарыг сайжруулах чиглэлээр нийтдээ 65.7 сая долларын төслүүдийг хэрэгжүүлсэн. Доктортой амжиргаа 3 төслийн хүрээнд орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагааны журам холбогдох хууль эрх зүйн өөрчлөлтүүдийг сайжруулан боловсруулж, батлуулж, мөрдүүлэх орон нутгийн иргэдийн идэвхтэй зорилцоотойгоор орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагааг үр дүнтэй өдөртөн зохион байгуулахад аймаг сумын төрийн албан хаагчдын чадварыг бэхжүүлэх. Төслийн хүрээнд хийгдэж буй жилийн гүйцэтгэлийн үнэлгээний үр дүнгээр сумдад гүйцэтгэл суурилсан урамшууллыг нэмж санхүүжүүлэх үйл ажиллагааг дэмжин ажиллаж байна. Төслийн үр дүнд орон нутгийн хөгжлийн сангийн удирдлага зохион байгуулалт сайжирч байгаа бөгөөд орон нутгийн хөгжлийн сангийн хүү дэмжснээр Монгол Улсад орон нутгийн хөгжлийг дэмжих, төсвийн төвлөрлийг бууруулах, Монгол орны бүс нутгийн хөгжлийг тогтворжуулахад үр дүнтэй байгаа тул доктортой амжиргаа 3 төслийн нөлөөллийг цаашид институтчлах, доктортой ойлгоход дэмжих зорилгоор 2020 оны 10 сарын 31-ний өдөр дуусах байсан доктортой амжиргаа 3 төслийн хугацааг 2022 оны 10 сарын 31-ний өдрийн хүртэл 2 жилийн хугацаагаар сунгаж 12 сая долларын нэмэлт санхүүжилтийг олохоор Дэлхийн банкнаас тохиролцолж санхүүжилтийн хэлцээрийг 2020 оны 4 сарын 27-ны өдөр байгуулад байна. Энэхүү хэлцээр нь Олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 812 заасны дагуу улсын хурлаар заавал соёрхон батлуулах шаардлагатай тул санхүүжилтийн хэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлцсэн шийдвэрж өгсөн баярлалаа. Hold it.